компаниудын алдагдлын хэмжээ олон нийтээр хэмжигдэж байгаа нь эдийн засгийг доошин чангаах бас нэгэн шалтгаан болж байгаа. Тиймээс засгийн газрын төрийн өмчит компаниудын бүтцийг нь цонхон болгох хүрээнд зармыг нь татан болгож, зармыг нь нэгтгэх замаар зардлыг нь багасгах алхмыг хийж эхлэж байна. Үүнтэй зэрэгцээд Эрдэнэс тавналгаа компанид онцгой дэглэм тогтоож, нүүрсний хулгайтаа тэмцэж эхлэж байгаа ч хятадын талаас гайлын мэдээлэл өгөхгүй байгаагийн улмаас хүндрэл учирч эхлэж байгаа маа. Энэ асуудлаар улсын хурлын гишүүн их баяр манай сэтгүүлчдийн асуултанд хариулт өгсөн байна. Төрийн өмчийн компаниудын алдагдлаас болоод Монгол улс ер нь одоо олон улсын валютын санхийн хөтөлбөрт орох шалгуурыг хангачлаа гэж яригдаад байна шүү. Тэрийг алдагдлыг багасгахын тулд энэ компаниудыг нэгтгэх шаардлага гараад засгийн газар ихний шийдвэрэ гаргачлаа гэж харж байна. Цаашдаа ер нь одоо энэ алдагдлыг багасгахын тулд ямар алхам хийх шаардлагатай гэж таарч байна? Гэхдээ ер нь одоо энэ хэрэг манай улс ч нөө шүү дээ. Бид нэр одоо арчилсан чөлөө эдийн засагтай хүний хувийн эдийн засгийн эрх чөлөөг дэмжсэн ийм замыг сонгоод 30 жил болчиход байдаг. Яг одоо харангуут үндсэндээ 90% нь төрийн өмчийн компаниудын засаглалтаа буюу эдийн засгийн бүтцээ харах юм бол тийм төрдсөн капитализмтай улс болчиход байгаа. Энэ нь хэрэг дээр юу болгоод байгаа нөхөр хувь хүний эдийн засгийн бизнес хийх чөлөөтэй ажиллах энэ бүх эрх чөлөөнүүдийг нухчин дарах ийм байдлаар орчихжин гэсэн. Одоо Томас Гобсын Ливофан гэж зөвхөд өгдөг шүү дээ. Тэр мангас гэсэн үг л дээ монголоор бол. Тэр төр нь мангасчаад байгаа байхгүй юу? Томроод мангасчаад аркеттэй хөвгт болчиход шүү дээ. Толгойн том, хөлн жижигэн, жижигэн салхинд өнгөд өнгөрөө унчин шүү дээ тэр чинь. Тийм болчиход байгаа байхгүй юу? Дархлаагүй. Энд чинь дархлаагүй гэдэг нь цаана юу гэж ихэр авилгацсан хүнд одоо тийм томорцсон ийм бүцтэй болчиход шүү дээ. Миний хувьд бол одоо баг чуулган дээр анх орж ирээд засгийн газрын мөрийн хөтлөөр байгуулагдаад ерхий сайд томилогдохоос эхлээл энэ төрийн өмчийн компаниудын асуудал, энэ өөршөөр авилах хулгайг бол тасралтгүй ярьж эхэлсэн. Өнөөдөр нүүрсний хулгай мафия асуудал ярьж байна. Энийг би илч ярьж исэн хаалттай 2-3 удаагийн улсын хурлаар бас ярьж исэн. Тэгээ энэ асуудал би одоо өнгөрсөн оны хавар бас улсын хурлын хаалттай чуулган дээр бас хэлж исэн. Гишүүдтэй дараа нартаа хандж. За наачу бол зүгээр мийн биш цөмийн бөмбөг дэлбэрэн шүү. Тэгээ энэ хүн хулгайгийн чинь цаана. Энийгэ шийдээрэй, тэр нууц байгаа гэрээнүүдийг ил болгоо гэдэг асуудлыг бол би ярьж исэн юм. Тэр нүүрсний хулгайтай холбоотойгоор 40 их найдын одоо хулгайны асуудал яригдаж байна. Тэр энийг тоон бодтой биш гэд маргаан үсэтэн энэ дэр ерөн та ерөн юу гэж харж байна. За би тэр тоог нь бол яг ялж мэдэхгүй. Би ямар хажууд нь лаа асаагаад байжсэн юмш. Би бол яг тоог нь л мэдэхгүй. А тэгтээ одоо энэ хууль хяналтын болон энэ хилийн байгууллагын нөхдөөс одоо яахаараа ийм одоо хэдэн зуун тэрбум их найдын хулгай зүгээр Монгол улсын хилээр гарч яхад таад юу хийж исэн бэ гэдэг асуултыг бол би асууж үзсэн. Тэгэхээр тэр цагаадны газар чи угаасаа өстой хаана юу болж байгааг нь мэддэхгүй тийм хин хідэн машин шанагдаад аваад мэддэхгүй тийм орчинтой юм байлээ шүү. Тэгэхээр зориу тийм орчинтой байлах ч байсан гэсэн үг шүү дээ. Тэгэхээр та адны үйл ажиллагааг ер нь энэ 7 оноос ер нь зогсоох ийм шийдвэр гарч байгаа шиг байна. Цаашдаа ер нь одоо хилийн үнээр зарах. Тэгээд одоо хятадын талтаас гисэн галийн мэдээгээ нэгтгэх асуудал яригч байгаа. Гэхдээ хятадын талаас бас галийн мэдээгээ хуулийн байгууллагуудад өгөхгүй байна. Тийм учраас одоо засгийн газраас дэмжлэг хүсэж байна гэсэн ийм бичиг одоо прокурорын зүгээс ирсэн байна. Энд дээр та ер нь юу гэж харж байна? Гэхдээ ер нь бол Монгол улсын ерхий сайд хавар иргэдийг одоо ажиллаа хий гэдэг жагсаалын үгээр энэ асуудал дээр би иргэдийнхээ тал зогсож энэ хулгай нүүрсний хулгай мафта тэмцэнэ гэж их үг хэлсэн. Та бүхэн санаж байна уу? Яг энэ үгийг би сонсцоод бас Twitter дээр нэг пост бичижсэн юм. Би яг ерхий сайдын энэ зүйл дээр нь дэмжиж ажиллана гэж. Тэ? Би бол одоо шууд хэлэхэд бас одоо тэхээс өмнө энд маш олон улс төрчид маш олон хууль хяналтын байгууллагын дарга нар одоо оролцсон холбоотой гэдэг мэдээлэл альмас мэдээлүүд бол надад байсан. Жишээлбэл хуулийн байгууллагын тэр 5 байгууллагын дарга нарын ойрын хамаарлын хүмүүс бас энд оролцоотой биш үү гэдэг би хаалт орол төр хэлж ирсэн.
Тэгээд ерөнхий сайдын оюун эрдэнэ бас энэ дээр бас юм зоригтой дугарангуут над бас их хөдөлмшл төрсөн. Одоогийн засгийн газарт ч бас нэр бүхий сайд нар байна. Их хуралд ч бас нэр бүхий гишүүд ер нь энэ нүүрсний мафтай холбоотой байж болзошгүй гэдгийн мэдээлэл дээ. Танд ч гэсэн мэдээлэл байгаа байх гэж харж байна. Бага. Тодорхой тоо хэлж болох уу? Хичнээн хүн байж болох уу? 10 хүн дор ээж байгаа тий. Тэгээ хариуцлага тооцч чадахгүй бол бас энэ хулгайтай тэмцэх асуудал бас үлгэр болно гэдэг ийм асуудал байна. Бас манай улсын асуудал биш болчиход байгаа хэвгүй юу? Одоо энэ хоёр улсын хил дамс гэхээр хоёр улсын хүмүүс оролцсон байна шүү дээ. Бид бас дангаараа нөгөө айлынхаа талтай ядангуяа айлынхаа талын хууль хяналтын байгууллагуудтай тогтоож ийж энийг баримтжуулах нотлох энэ ажиллагаа хийчих гээд байгаа хгүй. Тий. А тийм учраас бол энэ бас нэлээд цаг хугацаа авсан ийм ажил болох бах гэсэн ийм бодолтой байгаа шүү.